Хамтдаа бүтээх ногоон өв. Хаан банк 2007 оноос хойш Хаан банк сангаараа дамжуулан нийгмийн тулгамдаж буй салбаруудад бодит үр дүн авчирсан 540 гаруй төсөл хөтөлбөрийг 60 орчим тэрбум төгрөгөөр санхүүжүүлэн амжилттай хэрэгжүүлээд байна. Тэгвэл бид түүхт 35 жилийнхэн ой хүрээнд Улаанбаатар хотын захирагчийн ажлын албатай хамтран Сүхбаатар дүүргийн 9 дугаар хороо Ногоон нуур орчимд цэцэрлэгт хүрээлэн байгуулах томоохон төслийг эхлүүлж байна. Ногоон нуур орчим нь хотын үерийн усны урсгалыг сааруулах, хуримтлуулах инженерийн чухал ач холбогдолтойгоос гадна хурдацтай тэлж буй нийслэлийн шинэ суурьшлын бүс юм. Тиймдээ ч бид үерийн эрсдэлийг бууруулах инженерийн шийдлийг орчин үеийн хот төлөвлөлттэй уялдуулж, иргэдийнхээ амьдрах орчныг сайжруулан ирээдүйн үедээ ногоон өв үлдээхээр зорж байна. Энэхүү 5.5 гааг бүрэн хамарсан цэцэрлэгт хүрээлэнд ногоон байгууламж болон хиймэл нуур, гүйлт болон дугуйн зориултын зам, задгай театр, 3-3 сагсан бөмбөгийн талбай, хүүхдийн тоглоомын талбай ба чийрэгжүүлэлтийн талбай, авто зогсоол зэрэг олон нийтэд зориулсан бүхий л орчныг иж бүрнээр нь шийдэх юм. Та энэхүү цэцэрлэгт хүрээлэнд ямар байгаасай гэж хүсэж байгаа өөрийн хүсэл, бүтээл санаагаа бидэнд илгээгээрэй. Иргэдээс хамгийн олон давтамжтай ирсэн саналыг бид төлөвлөлтөдөө бодитоор тусгах болно. Нийслэлийнхээ шинэ цэцэрлэгт хүрээлэн хамтдаа бүтээцгээе.